Хоёр асуулт байна. Ажлын хэсгээс энэ мэрэгжлийн нэгдсэн холбооны эрх зүйн байдлын тухай хууль гэдэг нэг хууль явж байгаа. Тэрнтэй ямар нэгэн байдлаар одоо тэгтээ тэр хилцэгдэж хилцхийн шийдчихэд одоо ингээд анхны хилцүүлэгт бэлтгэж явах хэрэгтэй. Тэрнтэй ямар нэгэн байдлаар зөрчилдөх юм энэ хууль дотор байхгүй үзээ гэж савлмаар байна. Хоёрдугаарт нь энэ гадаадын баахан сангууд байдаг шүү дээ. Тэрнийг ер нь ямар байдлаар үйл ажиллагааг зохицуулахар бодож байгаа бай. Яванда. Одоо ямар эрх зүйн зохицуулалтаар гадаадын сангууд Монголд ажиллаж байна? Цаашдаа өөр нь ямар бодолтой байгаа? Энэ хуулинд ямар нэг байдлаар хамрагдах уу? Ийм хоёр асуудал байна. За, ажлын хэсэг. Хууль зүйн дотоод хэргийн яамны дэд сай солонго. Сайн зэрэг хууль зүйн дотоод хэргийн яамны хууль зүйн бодлогын газрын дарга. Жамингхүү хууль зүйн дотоод хэргийн яамны хууль зүйн бодлогын газрын шинжээч төгөлдөр улсын бүртгэлийн ерөнхий газрын хуулийн этгээдийн улсын бүртгэлийн газрын дарга Батцоож улсын бүртгэлийн ерөнхий газрын хуулийн этгээдийн улсын бүртгэлийн ахлах мэрэгчлэлтэн гэсэн ажлын хэсэг ирсэн байна. Дөрөвдүгээр микрофон солонго дэд сайд хариулах ажлын хэсэг. Тав дугаар микрофон сайн зэрэг. За, Нямагийн колт гишүүний асуултанд хариулъя. За, хуулийн төслийн 3-ын 4-р зүйл дээр олон улсын болон гадаад улсын холбооны салбар төлөөлөгчийн газрыг байгуулах, зөвшөөрөл олгох, бүртгэх, за үйл ажиллагааны тайлагнах болон бүртгэлээс сасах, зөвшөөрлийг сонгох, төгтгөлцүүлэхтэй холбоотой харилцаанд энэ хууль үйлчлэхгүй гэсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол гадаад улсын одоо болон олон улсын энэ төрийн бас байгууллагуудын үйл ажиллагааг өнөөдөр гадаад иргэний эрх зүйн байдлын тухай хуулиар зохицуулалт явуулж байгаа. Өмнө нь бас одоо хаврын жуулганараас энэ хуульд өөрчлөлт оруулаад тодорхой тайлангийн хүлээж авдаг эргээд зөвшөөрөл олгох энэ сунгах үйл ажиллагаатай холбоотой ямар журмууд үйлчлэхүү гэдэг нь бол улсын хурлаас бас тодорхой зохицуултыг нь сайжруулж өгсөн юм байж байгаа. Энэ асуудал бол тэр хуулийнхаа хүрээнд зохицуулагдаад явна. За, хоёрдугаарт таны яг хэлж байгаа учрал гишүүдийн өргөн барьсан мэрэгжлийн холбооны тухай хуулийн төсөл байгаа. За, засгийн газараас бол энэ төрийн бас байгууллагын хуулийг шинжлэх холбооны тухай гэж орж ирж байгаа. Зарим зүйлүүд нь бол агуулгын хувьд бол давхцаж байгаа. Зарим одоо юу гэдэг яг мэрэгжлийн холбоо гэж юуг хүлэмжшүүрэх вэ гэдэгтэр бол зарчмын өөр байр сууриуд байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо яг анх засгийн газараас авч ирсэн сандар бол мэрэгжлийн холбооны статусыг аль нэг салбарын сайд нь шууд баг өгчих маягтай тийм зохицуулт бол мэрэгжлийн холбооны үйл дээр байсан. Энэ засгийн газараас өргөн барьж байгаа хуулийн төсөл дээр бол тухайн тэр салбар дээр харьцангуй олонхийг одоо төлөөлж чадчих байгаа мэрэгжлийн холбоог болдог тухайн салбар нь болон улсын хурлын харьяа байгууллагуудыг төлөөлж байгаа байгууллага бол одоо жишээ нь Монгол банк юм уу санхүүгийн зохицуулалт хорооноос зөвшөөрөх байдлаар одоо хүлэмжшүүрэх байдлаар ингээд явна. Тэгэхээр бид цаашдаа яг мэрэгжлийн холбоо гэдэг зөв тодорхойлоод явах юм бол төрийн зарим зүйлийг шилжүүлэх, за эргээд энэ спорт ч гэдэг юм уу олон салбар дээр гараад байгаа яг олон улсад Монгол улсыг хин төлөөлөх вэ ч гэдэг юм уу энэ маргаанууд дээр цаашдаа цэг тавих энэ болцоо бас бүрдэн. Ер нь зөвхөн энэ хуулийн төслийг хилцсэн тохиолдолд мартаггүй энэ эдгээр хуулийн төслүүдийг бас нэгтгэхэд бас хилцээд явах нь зүйтэй юм болов уу гэсэн зүгээр байр суурьтай байна. За, гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Үг хэлэх гишүүн байна уу? Алга байна.